Малчдад ээлтэй ногоон зээл. Малчид өөрт тохирсон ногоон зээл авах боломжтойгоо мэдхүү. Ногоон зээлийн зориулалт нь зөвхөн эрчим хүчний хэмнэлт, хүлэмжийн хийн ялгарлыг бууруулах үйл ажиллагаагаар хязгаарлагддаггүй бөгөөд байгаль орчинд ээлтэй зөв зохистой дадлыг хэрэгжүүлэгч хүн бүрд нээлттэй. Ноос ноолуур бэлтгэдэг малчид та бүхэн ноос ноолуурын тань орлого орж ирэхээс өмнө санхүүгийн хэрэгцээ үүссэн үедээ хэрэгцээд зээлээ авч хавар ноос ноолуураа борлуулсны дараа бага хүүтэйгээр зээлээ төлөх боломжтой. Гэхдээ хаан банкны ногоон зээлд хамрагдахын тулд тодорхой стандартуудыг хангах шаардлагатай. Стандарт яагаад танд хэрэгтэй вэ? Монгол улсын уул уурхайн бус салбарын номер 1 экспортын бүтээгдэхүүн бол ноолуур билээ. Түүхийд үйлдвэрлэсэн бараа бүтээгдэхүүнийг экспортлох нь ноолуурын бодит үнэлэмжийг нэмэгдүүлэхээс гадна малчдад хөдөлмөрийнхөө үр шимийг бүрэн хүртэх боломжийг нээдэг. Стандарт нь таны бүтээгдэхүүний зах зээлийн үнэлгээг өсгөхөөс гадна ноос ноолуурын түүхий эдийн борлуулалт нэмэгдэнэ. Түүнчлэн малчдын мах, сүү, ноос ноолуур зэрэг бүтээгдэхүүний орлогын их өсвөр тохирсон уян хатан зээлийн нөхцөлийг улирлын орлогоос хамааруулан шийдэх боломжтой. Хаан банкны зүгээс энэ нөхцөлийг хангахын тулд малын эрүүл мэнд, бэлчээрийн зохистой ашиглалт, эрсдлээс хамгаалагдсан байдал зэрэг шаардлагыг тавьдаг. Малчид та бүхэн олон улсын болон Монгол улсын стандартад нийцсэн түүхийд бэлтгэн нийлүүлж, орлогоо тогтмол нэмэгдүүлэхээс гадна байгаль орчинд ээлтэй мал аж ахуй эрхлэх нөхцөл бүрдэх юм. Одоогоор тогтвортой мал аж ахуйн зээлд тавигдаж буй хүлээн зөвшөөрөгдсөн 3 үндсэн стандарт бий. Хариуцлагатай нүүдэлчин стандарт буюу MNS 6891 2020 бэлчээрийн менежмент, малын тэжээл арчилгаанд тавигдах шаардлага, малын эрүүл мэнд, нөхөн үйлдвэрлэл, үржүүлгийн зохицуулалт, малын гаралтай түүхийдийн бэлтгэл гэсэн 5 үндсэн хэсгийг хамардаг. Монголын бэлчээр ашиглагчдын холбоо энэхүү стандартыг сургалтаар нэвтрүүлж, баталгаажуулалт хийснээр малчид ногоон зээлд хамрагдах боломж нээгдэх юм. Ингэснээр малчид түүхийдээ үйлдвэрлэгчдэд зах зээлийн бодит үнээр нийлүүлж, орлогоо 10-аас 20% нэмэгдүүлэх боломжтой. Хоёрдугаарт тогтвортой ноос ноолуурын зохистой дадлын гэрчилгээ SFA. Байгаль орчинд ээлтэй малчдын амжиргааг дэмжих зорилготой ба ямаан сүргийн тавлаг байдлыг хангах, биологийн олон янз байдлыг хамгаалах, зохистой хөдөлмөрийг дэмжих, ноолуурын ширхгийн чанарыг сайжруулах, үр дүнтэй удирдлагын тогтолцоог бий болгох шаардлагуудыг тавьдаг. Малчид өөрийн үнэлгээг хийж, хөндлөнгийн үнэлгээнд хамрагдсанаар гэрчилгээ авч, гишүүн хоршоод болон гишүүн үйлдвэрлэгчдэд шаардлагад нийцсэн ноолуураа нийлүүлж байна. SFA гэрчилгээг эзэмшиж, гишүүнчлэлтэй малчин хоршоо болсноороо өөрийн түүхийд тогтвортой ноос ноолуурын нэвсэлд гишүүнчлэлтэй 70 гаруй брэндүүдэд экспортлох боломжтой ба эдгээрт дэлхийд алдартай LV, Ralph Lauren, Falconeri зэрэг брэндүүд багтдаг байна. 3 дугаарт ноос ноолуурын тогтвортой үйлдвэрлэл эрхлэгчдэд зориулсан MNS 6926 2021. Ноос ноолуурын үйлдвэрлэлд байгаль орчинд сөрөг нөлөө үзүүлэхгүй, тогтвортой үйлдвэрлэлийн зарчмуудыг нэвтрүүлэх шаардлагыг тавьдаг. Энэхүү стандарт нь нөөцийн зохистой удирдлага, эрчим хүчний хэмнэлт, цэвэр усны хэрэглээ, химийн бодисын менежмент, хаягдал усны зохицуулалт, нийгмийн хариуцлага, мал амьтны тавлаг байдлыг хамардаг ба Монголын ноос ноолуурын холбооноос баталгаажуулдгаараа онцлогтой. Тогтвортой үйлдвэрлэлийн стандарттай байснаар тухайн үйлдвэрийн үйл ажиллагааг бүхэлд нь стандартад нийцсэн гэж үзэн олон талд хөнгөлөлттэй зээлүүдэд хамрагдах боломжтой болдог. Эдгээр стандартууд нь малчид, хоршоод, үйлдвэрлэгчдийн хоорондын урвалсан сүлжээг батжуулж, Монгол ноолуурыг дэлхийн зах зээлд өрсөлдөхүйц бүтээгдэхүүн болгох, малчдын орлогыг нэмэгдүүлэх, байгаль орчны тогтвортой байдлыг хангах гол үндэс суурь болно. Малчид та бүхэн эдгээр стандартын шаардлагыг хангаж, хаан банкны ногоон зээлд хамрагдсанаар хөдөлмөрийнхөө үр шимийг бодитоор хүртэн, ноолуурынхаа үн цэнийг нэмэгдүүлэхээс гадна тогтвортой мал аж ахуйг дэмжин эх орныхон эдийн засагт үнэтэй хөв нэмэр оруулах юм. Хамтын эсэлт хөвөлтөөр хаан банк